хүсэлтэй. Хилээр орд гарч байгаа Монгол хүн бүрийнхээ мэдээллийг сайн авч байгаарай гэдэг хүсэлтийг би тавих гээд байгаа. Яагаад гэвэл мэдээлгүйгээс шалтгаалаад тэнд нэг хүн бэртсэн байна, өвдсөн байна, зодуулсан байна, тийм ээ. Хулгай хэрэгсээ одоо орцсон байна гэдэг ингээд асуудалд үүсэхэр мэдээлэлгүй байдаг. Бид нар мураа нэгэн асуудлын араас нь биш угтаж урдчлан сэргийлэх арга хэмжээг маш сайн авч явахгүй бол бид өөрсдөө тэнд Монгол иргэнээ, Монгол улсынхаа нэрийг алдах ийм эрсдлүүд маш их байдаг учраас бүхий л орж гарч байгаа хүмүүсийнхээ мэдээлэл хангалттай авч байнгын харилцаа холбоотой ажиллаараа гэдэг хүсэлтийг тавья. Баярлалаа, та нартай амжилт хүсье. Тэгээ саяны асуудалтай холбогдуулаад батцаг сайда анх хоёр дараа нэр төвчс нар ч гэсэн нэг ийм юм анхаар мэрэмлээ. Энэ олон жилийн ажиглалт судалгаанаас үзэхэд гадаад байгаа иргэдэд хүүхдүүдэд монгол хэл соёл заахад багшлах болсон хүчин сурах бичиг хэрэгслээс хавуулаад дутагдталтай маш олон асуудлууд гардаг. Энд энэ гадаад дотоод ажиллаар ингээд ажиллаж байгаа тийм сануудыг маш их тавьсан багш болсон хүчнэр ангаж өгч. Тэгэхээр нэгдүгээр босрлын хамтаа хамтраад монгол хэл соёлын сургалтын төвийг, захим төвийг Улаанбаатарт нэг хэрэгтэй. Ингээд цагийн зүрүүгээр нь Европын цагаар их газрын цагуудаар англиад ингээд нэгдсэн стандартаар юм сургалт явуулдаг. Монгол хэлний, монгол хэл соёлын, иргэний босролын сургалтуудыг явуулдаг. Захимаар бүр сертификат гэрчлэгээч олох ийм эрхтэй сургалтуудыг нэгт явуулах ажлыг зохион байгуулах нь бол орчин үеийн технологийн төвчлөгийг ашигласан хамгийн сайн болох юм билээ. Хоёрдугаар нь сарын тоглоом сайд сайн судлал энэ дэлхийн солонгос загвар гэж байгаа юм. Гадаад байгаа тэр солонгос комьюнитиг Америкт байдаг тэр Израилийн загвар дээр үнэлж боловсруулсан солонгосын загвар гэдэг нь өөрөө маш бахархаж ярьдаг. Гадаад байгаа солонгосын комьюнитиг хэл соёл бодлогоор дэмжих хамтран ажиллах юм бүр цогц систем бий болгосон байна. Тэрнийг судлаад яг тэр зарчмаар нэн хэл соёл заахаас ахуулаа бивэнийгаа дэмжих тэгэл экспорт эдийн засгийн бүх харилцааг хэрэгөө дамжуулж авдаг маш том тийм систем бий болгосон байгаа. Тэрнийг ингээд судлаад хэрэгжүүлвэл манад за нэг лунгаа солонгост байгаа монголчуудын хөвч гэсэн тэр хэл соёлыг энэ захимаа сурах болцоонууд нэгдэн тэгээ бас харилцаанд орох асуудлууд нэгдэн. Энэ бол ингээд бүр олон улсын харилцаанд бүр шин урсгал болж гарч өгч байгаа юм том чиг хандлага. Тэгээ энийг бол яг гадаад харилцааны яманлаад бол бусад яамтай хамтраад хэл соёлын асуудлаар босвол соёлын тухайн яамтай хамтраад ийм байдлаар одоо хичээл сургалтуудыг явуулдаг. Тэгээ гадаад байгаа монголчууд уулзахаараа ерөөсөө л багш сургам үзүүлэх дэмжлэг сурах чиг гээл зайлвал тэгэл энийг ингээд шийдэх нэгдсэн журмаар шийдэх юм болцоо маш гарах юм байл. Энийг бүр нэг юм бодлого төсөл болгож хэрэгжүүлэх шаардлагатай байл. Энийг харин таа судалж агаад нэг шаардлагатай бүхлээр дэмжиж толбогдох газраас энэ их зардал чиглэл харьцангуй багатай юм аргачлал байгаа. За одоо доож